За, сайн байцгаана уу? Та бүхний амар амгалан ирье. Сайн байцгаана уу? За, өнөөдөр Цэнэ бид хоёр айдсын тухай ярихаар шийдлээ. Яагаад гэхээр айдас бол хүүхдүүд ч байна, том хүмүүс ч гэсэн байна. Одоо бид нар ингээд хүмүүстэй ажиллаа явж байхад бол ер нь айдасгүй хүн ховор л байдаг юм байна. За, тэгээд бас бид нар ингээд өөрөө өөрсдөө ажиллаа явж байхад бас зөндөө айдастай таарч ирсэн байхгүй анх. Одоо тэр тухайгаа би эхлээд ярья гэж бодож байна. Тий. Тий. Тэгэхээр би нэг их сонин айдастай байсан юм. Нохойны айдастай байсан байхгүй юу? Тэрийгээ яаж мэдсэн гэхээр тэр ажиллаад үзээд байхаар их сонин юм билээ. Нөгөө ээж маань намайг жоохон байхад нэг удаа нохойнд хазуулсан байхгүй юу? Тэгэл нөгөө айгүй аймар цүнх мүнх нь аймар болцсон ирэхгүй юу. Тэгээд би чинь жоохон хүүхэд хараад гайхаж байгаа шүү дээ. Энэ юу болсон юм болоо гэл. Тэгсэн чинь галзуу нохойнд ээж хазуулсан байсан байхгүй юу. Тэгэл эмнэлэг мэмнэлэг болоод бөөн юм болоод тэгэхэд би бодож ирсэн. За, энэ нохой гэдэг чинь аймар амьтан байдаг юм байна. Ингээ хүнийг хазаад ураад бараг л одоо юу ч гэж бодсон те. Маш их айдас хуурсан байгаа байхгүй надаа. Тэгээ байж байгаад нохойны айдастайгаа нэг сайн мэдэхгүй явж байгаад энэ Европт ирээд саяхан мэдсэн шүү дээ. Айгүй сонин. Энэ Европ хүмүүс чинь нөгөө айгүй их нохойгоо салхилуулдаг байхгүй юу? Тэгсэн чинь л ерөөсөө нохой руу дөхөөд ирэхээр л би айгаад болдгоо. Тэгээ энэ ч одоо яахаар би айгаад идэм болоо гэд ингээд хэсэг өөр дээрээ бас ментор энэ тэр аваад ажиллаж үзсэн л дээ. Тэгсэн чинь үнэхээр айдас байсан. Тэгээ ёстой жинхэнэ тэр нохойны айдастайгаа тулж ажиллаад тэр нохойны айдсыг би тавьж явуулсан шүү дээ. Тийм, тэгээ та ингэж ярьсандаа ингээ нөгөө нохойноос айх үедээ болохоор бараг өдөр болгон айгүй олон нохойтой тааралддаг байсан. Харин айдсаасаа салсан чинь ерөөс нохойнд ч тааралдахаа больчихсон гэд. Тийм, хүн чинь нөгөө нэг яг юун дээр төвлөрч чинь тэр нь томордог юм байна л та. Тэгэл яг ингээд нөгөө нохойноос айдаг айдсаа яг мэдээд эхэлсэн чинь л ерөөсөө ингээл зугаалал явж ирэл чинь зөндөө олон нохой талаас гарч ирээл тэгэл бүр аюух айгаал цэрвэл тэгэд идэв байсан. Тэгээ сүүлдээ нөгөө айдсаа арилгацсны дараа нохой аягүй цөөхөн тааралж байгаа байхгүй юу. Тэгээд тааралсан ч би айхаа больчихсон байсан. Тэгэхээр айдас гэдэг чинь ерөөсөө хий юм байдаг байхгүй юу. Хүний тархинд суусан хий зүйл гэдгийг бол мэдэж авсан. За, тэгээд ер нь айдсыг бол хоёр янзаар үздэг байхгүй юу. Яадаг вэ гэхээр хүмүүс айдсаа нуудаг тий, нэг хэсэг нь нууж штэ. А зарим хэсэг нь цацдаг, тийм хоёр янз байдаг байхгүй юу. Айдсаа цацаад идэх хүмүүс байна. А зарим нь айдсаа таг нуучихдаг. Тийм ээ, ийм хоёр янзаар байдаг. Тэгэхээр ер нь айдсаас одоо яаж салах юм бэ гэхээр нэг л арга байдаг۔ Тэр нь ерөөсөө нүүр тулах л байдаг айдастайгаа яг нүүр тулна. Тэгж байж тэр айдсаас сална шүү дээ. Түүнээс ерөөсөө тэрнээсээ ингээд салахгүй зүгээр байгаад байх юм бол чи хэзээ ч чамаас гарч явахгүй байхгүй юу. Тэгээ айдсаас салахын тулд яг анхдагч тэр event те болсон явдал дээр заавалчгүй ажиллах ёстой те. Тэгэхээр юу яадгийн айдсаас салахын тулд эхлээд нөгөө яг юунаас айгаад байгаагаа яг гаргаж ирдэг байхгүй юу? Тэ, миний айдас юу юм? Тэрийгээ гаргаж ирнэ. Аа, тэгээд яг энэ одоо юунаас болж би ийм айдас авсан бэ гэдгээ бас тодорхойлно шүү дээ. Тийм ээ? Тэг юунаас айгаад байна? Юунаас ийм айдастай болсон юм? За, тэгээд өшөө яах вэ? Илрүүлэх нь биш айдсуудаа тий. Хүнд чинь ганцхан айдас байхгүй шүү. Төрөл бүрийн айдас байна. Тэр бүгдийгээ илрүүлээд засаа яваад байх юм бол айдас нь багасаад л байна гэсэн үг тийм ээ. Тийм. Өөр нэг юм асуух байсан энэ тал дээр. За, одоо жишээ нохойны айдас гэхлээр мэдээж хүн бол би нохойноос айдаг гэж мэдчихэж байгаа. А гэтэл зарим хүмүүс юунаас айж байгааг нь мэдэгдэхгүй ингээл бие нь ингээл бадаараал. Ямар нэгэн юмнаас тийм наадах чинь бол биш тийм юм байдгийн. Жишээлбэл хүнд биш айдас ирлээ. Тэр айдас нь ингээд цаашаа ингээд үргэлжлээд байхаар байна шүү дээ тий. Сэтгэл зовнил болдог байхгүй юу? Тийм ээ. Тэгээ сэтгэл зовнил маань хүндрэхээрээ сэтгэлийн түгшүүр болдог байхгүй юу? Түгшүүр, яг үнэн, түгшүүр. Түгшүүр нь цаашаа үргэлжлэх юм бол нөгөө сэтгэл гутрал, тийм ээ? Цаашаа ингээд нөгөө хүчин нэмэгдээд явчихж байгаа байхгүй юу? Жишээлбэл юу яагаад нь шүү дээ, тийм ээ? Яг юунаас айгаад байгаа мэдэхгүй нэг л айдастай сэтгэл тавгүй байгаад байгаа үсттэй заримдаа. Чи тэрийг хэлэх гээд байгаа шиг байна, тийм ээ? Одоо нэг хүмүүсээ ярианаас сонсож байхад одоо жишээлбэл метрон дотор орж чадахгүй орохоороо ингээл бачуураа тэгэл нэг ярьдаг да хүмүүс галт харган да хөл дээр орж чадахгүй, лифтэнд орж чадахгүй ингээд. Тийм, тэр чинь нөгөө тодорхой хэмжээний жижиг орон зайд орохоороо айдаг тийм айдас байдаг байхгүй юу? Тий, тэрийг бол бас л яг нүүр тулна. Тий. Нүүр тулж тэ тэрийг өөрчилнө. Айдсыг штэ, айдсын эсрэг бол зориг байдаг байхгүй юу? Зориг. Зоригийг сөргүүлж тавих нь штэ, тийм ээ. Тэгээд тэрийг өөрчилнө айдсаа. Өөрчлөөд тэрэндээ бас нэр өгч болно айдсандаа, тийм ээ. За. Ямар ч нэр өгч болно штэ. Айдас гэдгээ л одоо өөрчилчихнө штэ. Тийм. Жишээлбэл одоо юу гэдгийг өөрийнхөө хүч гээд өгчөж болно штэ, тийм ээ. Миний хүч. За жишээлбэл ингэ. Одоо онгоцонд суугаад явахаар айгаад идэх хүмүүс байдаг штэ. Тэр чинь онгоц чинь бас нэг тодорхой хэмжээний жижигхэн орон зай штэ, тийм ээ. Тэгээд одоо өндрийн айдастай ч юм уу ямар ч байсан онгоцонд суух айдастай хүмүүс байдгийг. Тэр хүн яах вэ гэхээр за ерөөсөө энэ миний энэ онгоцонд суух айдас маань айдсандаа би нэр өгчээ те. Одоо юу гэдэг миний хүч гээд нэг нэр өгчээ. Тэгвэл би хүчээ үзье, тийм үү? Энэ айдсаас салахын тулд нүүр тулна гэдэг чинь айхгүй онгоцондоо суухыг л хэлж байгаа шүү дээ, тийм үстэй. Онгоцондоо суулаа, орсон хойноо би хүчтэй. Энэ айдас тэ миний хүч л энэ айдсын хажууд бол том хүч гэдэг юм уу тэ? Нөгөө зоригоо томруулж ирэх нь шүү дээ, айдсаа томруулахгүй. Зөв. Мэтчилэн ингээд нөгөө өөрөө өөртөө зориг өгөөд ингээд нүүр тулаад байгаа үед бол ямар нэгэн хэмжээгээр нөгөө айдас чинь жижигэрдэг байхгүй юу? Жишээлэх юм бол одоо эцэг эхчүүдэд тийм ээ ялангуяа эх хүнд маш их айдас байдаг. Юу айдас байх вэ гэхээр нөгөө үр хүүхэд дээрээ төвлөрсөн айдас байдаг байхгүй юу? За нөгөө мөн хүү минь ингэчлээ тэгчлээ охин маань ингээд ороотлоо одоо яана тий харанхуй болчлоо. Одоо ганцаараа ирж байгаа гудамжинд ямар хүнтэй таарах вэ гээл нөгөө айдсаа томруулаад тий ургуулж бодоол цааш нь хөгжүүлээл тэгээд ингээд айчихсан байж байсан чинь нөгөө сэтгэл нь зовноод эхэлнэ штэ. Сэтгэл нь зовноо байж чинь сүүлдээ түгшүүр болоод нөгөө хүүхэд нь бүр ирдэггүй. Шөнийн 12 боллоо тийм ээ. Одоо яадаг ч юм. Өвлийн хүйтэн ч юм уу тий. Тас харанхуй болсон нөгөө охин нь ирдэггүй. Ингээл түгшиж эхэлнэ үсттэй. Ямар ч их хүн тий. Утас руу залгалаа утсаа авдаггүй. Аа ингээд нөгөө айдас маань л томроод байгаа штэ. Тийм биз дээ. Тэгэхээр чи яг уу улам л хэцүү болоод тийм штэ. Нөгөө хүн чинь өөрөө өөрийгөө л айлгаад байгаа асуудал байхгүй юу. Гэтэл яасан? Маргааш нөгөө охинтойгоо уулзсан чинь яасан? Нөгөө охин те юу ээжий айж майж байгаа байхгүй. Нөгөө чинь найзуудтайгаа нийлээ нарийгаа явчихсан байгаа байхгүй юу? Аа. Тийм ээ? Тэгээ чи яагаад над хэлээгүй гэхээр юу гэх вэ тэр хүүхэд? Ээж миний утасны цэнэг дууссан. Эсвэл юу гэх вэ? Би танд хэлвэл та зөвшөөрөхгүй байсан. Одоо нэг л юм хэлнэ штэ. Ялангуяа хүүхдүүд нэг тэгдэг штэ тий. Ямар нэгэн юм хэлнэ. Аа. Тэгэхээр энэ айдас гэдэг чинь ерөөсөө өөрөө өөрийгөө хий юмнаас л айлгаад байгаа байхгүй юу? Тийм ээ? Хоосон юмнаас. Хий хоосон юмнаас айлгаад байгаа юм. Жишээлбэл одоо ямар ямар айдас байдаг вэ гэхээр үхлийн айдас байна, тийм ээ? Ядуурлын айдас байна. Ганцаардлагын Баяжсны тий баяжсны дараа юмаа алдчих вий гэсэн айдас байна. Тийм ээ? Эхнэрээ алдчих вий, нөхрөө алдчих вий гэсэн айдас байна. За тэгээ ажилгүй болчвол яаж амьдрнаа гэсэн айдас байна тий. Тэгээ айдсыг ангилаад ивэл маш олон янз байгаа байхгүй юу? Аа. Тий. Тэгэхээр ерөөсөө айдсаа багасгах юм бол өөрөө өөртөө л ажиллана гэсэн үг байхгүй юу? Тийм ээ? Тий. Жишээлбэл одоо ингээд хүүхдийнхээ араас. Хүн санаа зовно гэдэг чинь, тийм ээ, эх хүн яаж нь гэсэн үг вэ? Хүүхдийнхаа хүүхд рүүгээ муу энерги явуулж гин гэсэн үг байхгүй юу? Аа тий, яг үнэн. Тий. Тэр айдас, тэр зовнил чинь ерөөсөө хүүхдэд чинь тус болохгүй, харин хүүхд рүү муу энерги явж байгаа байхгүй юу? Тэгэхээр оронд яах юм? Айхын оронд яасан дээр вэ? Залбирах. Ерөө залбирч болж чинь, ерөөж болж чинь, тийм ээ. Сайн сайхан юм бодож хүүхдэдээ бас итгэж, тий, найдаж болно шүү дээ, тийм биз дээ. Тий. Жишээлбэл одоо зарим хүүхнүүд чинь аягүй нөхрөө алдчих гэж айдаг шүү дээ, тий. Тий. Тэгвэл нөхрөө алдчих гэж айж байгаа бол нөхөртөө нэгдүгüрт итгэнэ. Хоёрдугаарт нөхөртөө сайн хандалтай, тийм биз дээ. Тий, өөрөө сайхан хандвал нөхөр нь өөрийнхөө хандлагыг сайжруулал та, тийм ээ, хайр халамжаа нэмэлтээ. Тий. Хайр халамжаа нэмээд байвал юу юуг хаяад гүйчихгүй шүү дээ тэр хүн чинь, тий. Тэгээ хүмүүс ихэвчлэн одоо нөгөө хань ижлээ хайрлахгүй мөртлөө Аа тий. Явчихъя гэж. Айгаад байдаг, тий. Өөрөө нөгөө хайрлахгүй болохоор нөгөө нь хайр өгдөггүй байхгүй эргээгээд. Тэгэхээр нь айгаад эхэлдэг байхгүй юу. За энэ ерөөсөө ингээд надаас хөндийрээд байна. Энэ манай нөхөр, тий. Зарим нөгөө хартай эрэгтэй хүмүүс чинь эхнэрээ тэгдэг штэ. Чи нэг л сонин байна. Тий. Ороотож ирээд байна, тий. Яагаад байна, ийгээд байна. Одоо нөгөө хардалт гэдэг чинь бас нэг айдас байхгүй юу, тий. Хажуудахаа алдчих гэсэн айдас штэ. Тий. Тий. Тэгэхээр айдас одоо миний энэ айдас хэдийнээс эхэлсэн бэ гэж бас тэр айдсаа тэрэн дээр дүн шинжилгээ хийж болно, тийм ээ. Тэгэхээр хүүхэд байхад одоо маш их юмнаас айдаг, тий. Нөгөө хүүхдийг чинь хүмүүс их айлгадаг. Бас айлгадаг, тий. Тий. Эсвэл тийм айдастай орчинд өссөн хүн болвол тэр айдас нь бол том болоход бас салахгүй штэ. Байж л байна. Нөгөө далд ухамсарт нь байж л байна гэсэн үг. Тэгэхээр жишээлбэл одоо Цэнэ чамд нэг одоо ямар аль нэг насандаа ч юм хамаагүй нэг айсан тохиолдол байна уу? Юунаас ч юм, тийм ээ? Хамаагүй айж болно шүү дээ хүн. Тийм тохиолдол байвал чи ярьда юунаас айсан байж болох уу? Тийм ээ? Би багасаа ер нь бие даасан энэ зоригтой хүүхэд байсан. Тэгээ харин тэр болохоор нөгөө манай ментор хэлсэн штэ. Их зоригийн цаана айдас байдаг гээд л. Тэгээ би тэр бас нохойны аллерги авсан чинь. Яг хүүхэд болохоор айж байгаа мөртлөө наана их зориг гаргаж би бараг нохой дайруул. Тийм, тэгэхээр над руу дайрвал би өөрөө өөрийгөө хамгаална гэж боддог байсан чинь яг цаанаа болохоор яг бие нь болохоор айдсыг аваад тэгээд нөгөө нохойноос өөрийг нь холдуулах гэж дараа нь ингээд би 30 гараад нохойны аллергитэй болсноо мэдсэн. Тэгээ олон жил одоо 10 хэдэн жил нохойны аллергитэй амьдралаа шүү дээ. Тэгэхээр одоо хүүхэд насанд бас чамд нэг хайрлагдахгүй байх вэ гэсэн айдас байсан гэсэн үг үү те? Нөгөө олон жоохон дүү нартай юм чинь нөгөө дүү нарыг чинь халамжлахаас аргагүй шүү дээ аав ээж чинь, тийм ээ? Аха. Тэгэхээр чи нөгөө хүүхэд намайг хайрлахаа больчих уу гэсэн айдас үүсдэг байхгүй юу? Харин тий, би тэгээд нөгөө өөрийгөө би зоригтой би бие даасан гэж өөрийгөө ингэсээр байгаад харин тэр айдас цаана нь бол айдас хүсэл байсныг мэдэхгүй ингээд өссөн байлээ штэ. Тэгээд л нөгөө томчуудыг өө эд нар л муу гээд нөгөө юу гэдэг билээ. Аа бурууг хүн дээр тохдог нэг тийм эготой өссөн хүн байна. Аа. Тэгэхээр яг уу юу яадаг л даа. Эхний хүүхэд гараад эхний хүүхдээ мэдээж аюу сүйдтэй хайрладаг ш аав ээж тий. Тэгж байж л хоёр дахь нь гараад ирэхээр нөгөө эхнийхийгээ орхичоод хоёр дахьд нь анхаарал. Тэгэхээр нөгөө эхний хүүхэд чинь айдас ургаж эхэлдэг байхгүй юу? Өө ингээл одоо намайг ингээ хайрлахаа зогсоочж байгаа юм байна тий. Би энэ дүүгийн хажууд бол одоо ерөөсөө ингээд юу ч биш. Том болцсон болохоор ингээд намайг хайрлахгүй болчихж байгаа юм байна. Тэгэхээр одоо би бие даахаас аргагүй юм байна гээд тий. Тий. Тэгэл хамаг юм дээр бие даах гал ингээд явчихдаг байхгүй юу? Тэр чинь тэр айдсаас үүссэн өөрөө өөрийгөө авч явах гээд байна штэ. Аа яг тийм ээ. Тий. Тэгээд манай дараагийн дүү 10 жил дүүгүй өссөн. Өөрөө бараг дүү нэгчээч дүү гаргуулсан байхгүй юу? Тэгээ дүү гаргасан чинь өөрийнх нь нөгөө хүсэл мөрөөдөл нь биелэгдсэн гэдэг айгүй дуртай байсан. За, одоо тэгээд үргэлжлүүлээд ярих юм бол шүү дээ, тий. Айдсан дээр бол жишээлбэл нэг айдас бай гэж үзье, тий. Тэрэн дээрээ яаж хувь хүн ажиллах уу гэдгийг ярих гээд байхгүй юу? За. За, жишээлбэл юу яана? Том амьтны айдас байдаг. Зарим хүмүүс тий, том амьтан гэдэг нь одоо баавгай. Юу баавгай ч юм уу тий. Адуу малнаас айдаг, үхрнээс айдаг тий. За. Жишээлбэл яагаад адуунаас айдаг болсон бэ гэхээр өшиглөнө гэж айж байгаад бага байхдаа тий, адуу бол ингээд өшиглөдөг гэсэн айдас нь адуунаас айх айдас. А үхрнээс айдаг гэдэг нь нөгөө үхэр хоёр эврээрээ мөргөнө гэж айдаг тий. Тэгээд нөгөө хүүхэд байхдаа айдсан болохоор тэр айдас нь үлдчихдэг байхгүй. Тэгэнгүүт насан туршсан хойноо ч гэсэн тий, тэр одоо гэрийн тэжээмэл амьтдаас жоохон дөлөх юм уу тий, морь унъя ч гэдэггүй, морь унахаасаа ч айдаг. Тийм айдастай бай гэж бодъё. Тэгэх юм бол тэрийгээ задлаад эхэлнэ шүү дээ тий. Нөгөө айдсаа задлах байхгүй юу? Би яагаад мориноос айгаад байгаа юм тий? Морь чинь яахчгүй шүү дээ чамайг. Чи айхын хэрэггүй байхгүй юу? Тий? Чи морийг өшиглөнө гэж чинь заавал морины ард зогсох албагүй үсттэй. Тийм ээ? Тэр бяцхан бяцхан айдсуудаа задлаад гоё талаас нь ойлгуулаад тий, зөөр ойлгуулад өгчих юм бол тэр айгаад байсан айдас чинь сарниад л явчихна гэсэн үг байхгүй юу? Тийм, жишээлбэл түрүүн ярьсан шүү дээ, үхлийн айдас гэж юм тий. Ихэвчлэн нөгөө нэг одоо миний үйлчлүүлэгч нар одоо зарим нэгэн настай хүмүүс нь бол үхлийн айдастай байдаг. Тийм ээ, тэгэнгүүт би бол тайлбарлаж өгдөг байхгүй юу? Та бол ингээд бүх насаараа сайхан ингээд хийх ёстой юмнуудаа хийгээд буцахын алдад та айх юм бол ямар ч шаардлагагүй. Та үхэхгүй штэ. Та бол мөнх байхгүй юу? Тэ? Таны сүнс мөнх штэ гэхээр хүний үхлийн айдас зохимжийгээр алга болдог байхгүй юу? Тэ? Та бол ер нь өөрийгөө одоо хэд насламаар байна тэ? Тэр юугаа хүсээд байгаа тэр насаа та өөрөө өөртөө хүсээд ерөөгөөд явжээ. Тийм ээ? Тэгээд явж идэл нэг өдөр таны хийх ёстой юм дууссан бол та угаасаа тэгээд махан бие чинь дуусч байгаа боловч сүнсэн бие чинь бол үргэлжлээд амьдраа явчих юм чинь те. Үхлээс бол айхын хэрэггүй байхгүй юу? Үхэл гэдэг чинь бол ерөөсөө нөгөө хувцас сольж өмсөж байгаатай л ялгаагүй юм байхгүй юу? Тэ? Гоё хэлж байна. Тий, тэгээд л ойлгочих юм бол хүн үхлээс айхгүй штэ. Тэг ялангуяа нөгөө хийх юмаа хийцэн хүмүүст бол харамсах байхгүй штэ. Ялангуяа нөгөө залуу насан дээр одоо нөгөө хүнд өвчин тусаал өвчин туссан хүмүүс нөгөө ардаа жоохон хүүхэд үлдээхэд бол айгүй санаа зовж те орчлонгоос буцдаг. Тий. Яг уу залуу хүний хувьд бол нөгөө үлдэж байгаа хүмүүстээ санаа зовж байгаа юм л даа, тийм ээ. Тэрнээс юус айдас биш тий. Тэгэхдээ яг ингээд үхлийг задлаад үзэх юм бол байна шүү дээ, тий. Ямар ч насны хүний одоо нас баралтаас бол айхын хэрэггүй юм билээ шүү дээ. Яагаад тэгэхээр хүн чинь нөгөө хорвоод энэ дэлхий дээр мэндлэхдээ амьдрал гэж юу гэдгийг өөрийнхөө сүнсийг л хөгжүүлэх гэж ирдэг байхгүй юу? Тэгээ хийх ёстой юмаа хийгээд дууссан хүмүүс нь буцах ёстой болдог юм байна л даа. Одоо нөгөө сурах ёстой юмаа сурчихсан хүмүүс нь тэгээ буцна шүү дээ. Дараачийнхаа шат руу, тийм ээ? Сүнснийхаа дараачийнхаа одоо төрөл рүү юм уу шилжихийн тулд тэр чинь үхэл авч байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг тэгж хүн дээр хүлээж авах хэрэггүй л юм билээ. Тэрийг ойлгочих юм бол ерөөсөө тэгж үхлээс айх те нас барсан хүний араас тэгж шаналлах, зовох, тэрнээс одоо айх тэр бүгд бол ерөөсөө маш жижигхэн хайрцаган дотор байгаа учраас тэр бүгдийг өөртөө зовлон болгоод суулгачихдаг байхгүй юу? Хүн хэдэн насандаа ч юм те хийх ёстой юмаа хийгээд дууссан бол одоо буцчихдаг байгаа ш зарим хүмүүс чинь. А эсвэл зарим хүн бол хийх ёстой юмаа дуусаагүй мөртлөө өөрийн махан биеэ хайрлаагүй те. Махан бие хайрлаагүй өөрийнхөө одоо нөгөө амин энерги ингээд төрүүлж замбраагүй хэрэглэснээс эрчим энерги нь дуусчихаар одоо энэ амьдрал нь дуусчихж байгаа шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр чинь одоо тэгээд махан бие дуусчих юм бол тэр хүн чинь буцахаас өөр ямар ч аргагүй шүү дээ. Тэгэхээр тухайн хүний л одоо хариуцлагын асуудал биш шүү дээ, тийм ээ? Махан биеэ сайхан арчлаад тордоод, тийм ээ? Хайрлаад аваад явах юм бол одоо тэр чинь өчнөө олон жил амьдрах боломж байна шүү дээ. Тэгсэн чинь зарим хүмүүс бол махан бие хайрлахгүй шүү дээ. Ерөөсөө өөрийгөө ч бараг хэн бэ гэдгийг мэдэхгүй яваад байгаа байхгүй зарим хүмүүс. Тийм ээ? Яаж юм гэхээр ерөөсөө мөнгөний араас л, тийм үү? Эсвэл зөвхөн үр хүүхдийнхаа төлөө ерөөсөө өөрийнхөө махан биеийг хайрлахгүй мөнгө мөнгө гээл яваад нь штэ. Тэгээ зарим нь бол одоо ингээд зарим нэг юм донтцсон. Тийм ээ? Тэр донтолтоосоо болоод энэ махан бие чинь маш их хэмжээгээр доройтно штэ. Донтсон хүн чинь хордуулж байгаа юм чинь, тийм ээ? Энэ бүх байдлаас болж нөгөө хүн маань одоо үхэл гэдэгтээ учирч байгаа штэ. Тэгэхээр үхэл бол одоо янз бүрийн маягаар л ирж штэ, тийм ээ? Тэгэхээр тэр болгон дээр бол айдас аваад ингээд өөртөө зовлон үүсгээд хэрэггүй юм байна гэдгийг бол одоо ойлгож мэдэрсэн хүнд бол тэр тийм их айдас төрүүлээд байх зүйл биш. Харин одоо тэр хүн маань энэ насныхаа амьдралыг дууссан бол тэр хүнийгээ сайхан ерөөх нь байна шүү дээ, тийм ээ? Та минь одоо ингээд энэ амьдралдаа сайн сайхан өчнөө юм хийж бүтээлээ дараагийн төрөлдөө өшөө сайхан төрлийг аваарай ч гэдэг юм уу, тий? Ерөөгөөл ингээл амьдралаа үргэлжлүүлэх ёстой байхгүй юу? Тийм. Тэгэхээр тийм. Ерөнхийдөө айдас гэдэг бол нөгөө нэг хамгаалах систем байхгүй юу? Өөрөө өөрийгөө л ямар нэг юмнаас хамгаалах гэдэг нь шүү дээ. Тийм ээ? Тэгтэл нөгөө айдас нь бариад авах юм байхгүй хоосон хий юмнаас хүн дандаа айж явдаг байхгүй юу? Тэр чинь айдсыг их л хадгалаад тий байлгаал ингээл байх юм бол өөрт бол маш их хүнд дарамт байгаа шүү дээ, тийм ээ? Тий, айдсаа даван туулахгүй бол та ингээд амьдралын бүтэн сайн сайхан мэдрэмжүүдийг, туршлагуудыг ингээд одоо цуглуулж чадахгүй, тийм ээ? Тий. Ер айдсын муу тал нь бол таныг маш хүлдэг байхгүй юу? Айдас бол таныг хүлээд, тийм ээ? Ялангуяа сүнсийг маш хүлдэг. Айдас чинь тий. Одоо нөгөө хүүхд насны сэтгэлийн шархан дээр байгаа айдсуудыг ингээд тавиа явуулчихаар сүнс чинь ингээд тавираад, тийм ээ? Чөлөөтэй болоод За. Тий, эрх чөлөөтэй болоод айдасгүй болоод ирэхээр тэр хүн чинь хүчээ аваад, тийм ээ? Одоо ёстой би нэрээ юуг бол юу ч хийж чадах юм байна гэдэг итгэлээ авдаг байхгүй юу? Тий. Айдас чинь эсрэг одоо тал нь итгэл биш шүү дээ, тийм ээ? Итгэл найдвар сэргэж ирдэг гэсэн үг. Сэргээд ирэх нь шүү дээ. Тий. Өө би чи одоо ийм айдсаар ингээд өөрийгөө хүлээд байсан юм байна. Тийм ээ? Тэгвэл одоо би энэ айдсаа тавиа явуулчих юм бол тийм ээ? Би айхгүй байгаа юм чинь яах вэ? Би тэр хийх гэж байгаа юм руугаа чөлөөтэй орно гэсэн үг шүү дээ. Жишээлбэл одоо ингэж байгаа юм. Айдсаа нуудаг гэж хэлсэн те түрүүн. Тэр нь яадгүй гэхээр ерөөсөө айдастайгаа нүүр тулахаасаа айгаад бүр дотш нь хийгээд дарчдаг байхгүй юу? Нуугаад гаргаж ирэхгүй. Тий. Тэгэхдээ тэр нь ямар үед гарч ирэх вэ гэхээр нөгөө айдас нь байн байн гарч ирнэ штэ мэдээж хичнээн нуусан ч гэсэн тий. Өөрөө гаргаж ирж ярихгүй байгаа болохоос ш дотор нь байж байгаа. Тийм айдсуудыг учруулад байдаг байхгүй нөгөө хүнд чинь. А тийм нэг муу талтай. Тэгвэл айдсаа цацдаг хүн гэж юу яриад байгаа юм гэхээр жишээлбэл одоо нөгөө нэг ингэдэг штэ улсууд за одоо энэ ерөөсөө улс орон болохоо байлаа тий сүүрлээ гэл ингээл тий олон нийтийн сүлжээгээр ерөөсөө хүмүүсийг айдсанд автуулдаг штэ. Тийм биз дээ. Одоо бараг худлаа хийсэн 20 30 жил л тэгэл яриад байдаг хүмүүс байдаг штэ. Зүгээр л айлгаад байдаг тий бид нар одоо тэгэл нээрээ тэгчих юм болов уу гэж айж явсан. Үеүд ч зөндөө л байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тэгтэл тэгж айлгасны ашиг ерөөсөө алга биш шүү дээ. Тийм биз дээ. Тэгэж айлгалаа, бид нар айлаа гээд энэ нийгэм өөрчлөгддөг бол өөрчлөгдөж зөндөө байлаа шүү дээ. Тийм биз дээ. Тийм. Тэгэхээр оронд яах вэ? Тэр одоо нөгөө нэг болохгүй бүтэхгүй байгаа юмнуудыг яаж өөрчлөх үү гэдэг дээр л гаргалгаагаа гаргаж ярих нь зөв байгаа байхгүй юу, тий? Тэгэхээр өөрийнхөө дотор маш их айдас нуусан хүн болвол өөрөө өөртөө зовлон удаж байна л гэсэн үг. Тийм ээ? Тэгээ өөрийнхөө бүх айдсыг тавиа явуулсан хүн бол яах вэ? Ямар ч байсан нэг юмнаас айгаад байхгүй чөлөөтэй, өөртөө итгэлтэй, тий. Чөлөөтэй итгэлтэй. Тий, ямар нэг юм хийх, тийм ээ? Зориг зүрхтэй. Тийм л болно гэсэн үг шүү дээ. А бас өөртөө итгэж эхэлнэ гэсэн үг байхгүй юу? Тийм ээ? Яа, олонний өмнө ярихаас айдаг гэдэг чинь бас нэг айдас шүү дээ, тий? Тий, одоо жишээлбэл юу яадаг штэ хүмүүс чинь би одоо зарим хүмүүсийг тэгдэг байхгүй. За хоёулаа нэг энэ сэдвээр яриач гээл тэгэхээр ерөөсөө бүр аймаар айгаал тий. За ёстой үгүй гээл ингээл хойш суучихдаг байхгүй. Тэр чинь ямар нэгэн айдас байна гэсэн үг тий. Жишээл ямар айдас уулзалтан дээрээ ч гэсэн ярихгүй. Тий, одоо зарим хүмүүс янз бүрийн уулзалт болохоор нөгөө нүрээ гаргадаггүй тий. Нүрээ гаргахгүй байж байгаа л зүүм юмны ард харанхуйд яриад байдаг. Тийм хүмүүс байдаг шүү. Тэр чинь ямар нэгэн айдастай байна шүү дээ тий. Тий. Тэр айдсыг л одоо юу яах хэрэгтэй байхгүй юу? Учрыг нь олох хэрэгтэй байхгүй юу? За тэгэхээр одоо ингээд бид хоёр айдсын тухай ярьлаа. Та бүхэнд айдсаа задлаад, айдастайгаа нүүр тулаад тийм ээ. Тэрийгээ өөрчлөөд өөртөө итгэлтэй болоосой гэдэг үүднээс бид тэр энэ яриаг хийлээ. Тэгээ дараа дараагийн подкастаар өөр өөр сэдвүүдээр ярих болно. Та нар бас сонирхож байгаа сэдвүүдээ далд ухамсар сүнсний сэрэлт гэдэг сэдвээр сонирхож байгаа сэдэв байвал манай видеоны доор коммент үлдээж болно шүү. Эсвэл хувийн зурвас явуулаарай. Манай хуудас руу явуулж болно. За та бүхэндээ бид хоёрын яриаг энэ хүртэл сонссонд баярлалаа. Тэгээд шинэ оноо сайхан өндөр амжилтаар угтаарай гэж ерөөе. Та бүхний амьдралд аз жаргал хүсье. За баярлалаа. За их баярлалаа. Сонссонд талархлаа. Тэгээд та нарт манай подкаст таалагдсан бол бусаддаа share хийгээрэй, түгээгээрэй. За их баярлалаа. Лайк зүрх дараарай. Та нарын лайкууд ирдэг, бид хоёр харж байгаа. Та нарт их талархлаа. За баяртай. Дараагийн подкаст хүртэл баяртай. За баяртай..